нашаа ирэх бас шалтгаан бол ер нь л ирээдүйн хүүхдүүдийнхээ л ирээдүйн талд тэгэлээ. Хөвсгөл рүү явна гэдэг нь мэдээж нэгд нутг руу гаа. А тэгээ хоёрт эхнэр хөөхтэй байгаа. Эхнэр хөөхтэй байгаа. Гэр орон байгаа. Сэтгэл маш гоё штэ тэр чинь. Эхнэртэй бас нэг гэсэн. Орчин нь бол мэдээж шал өөрчлөгдөв. Цаг агаараас ахвалоо. Тийм гоё орчин мэдээж хөдөө. Би одоо ахыгаа одоо миний ах хүсний технологийн инженер болсон. Тэгэл ямар ч байсан зөндөө их юм өрөөд дээ одоо охиныгоо. Яан зэн зэн зөндөө юм байна.